Худалдан авах ажиллагааны төлөвлөгөө гэж юу вэ? Орон нутгийн төсөв батлагдсанаас хойш ажлын 10 өдрийн дотор төрийн худалдан авах ажиллагааны газрын цахим систем тендер зэг ГОВ өмнээр тухайн жилд худалдан авах бараа ажил үйлчилгээний жагсаалт буюу худалдан авах ажиллагааны төлөвлөгөөг боловсруулж хөтөлнө. Энэхүү төлөвлөгөөнөөс та тухайн жилийн худалдан авах бараа ажил үйлчилгээний санхүүжилтийн эх үүсвэр, нэр төрөл, тендер шалгаруулалтын арга код, нийт төсөв өртөг, тухайн онд санхүүжүүлэгдэх тендер зарлах хугацаа зэрэг мэдээллийг авах боломжтой. Та төрийн худалдан авах ажиллагааны цахим систем тендер зэг ГОВ өмнээс Баян-Хонгор аймгийн засаг даргын худалдан авах ажиллагааны төлөвлөгөө он Баян-Хонгор аймгийн засаг дарга худалдан авах ажиллагааны газар гэж хайлт хийж харахаас гадна харьяа байгууллагуудын төлөвлөгөөг харах боломжтой. Энэхүү төлөвлөгөөг ерөнхий төлөвлөгөө гэдэг бөгөөд төсөв батлагдсанаас хойш нэг сарын дотор цахим системээр бүртгэж аймгийн засаг дарга баталснаар нийтлэгдэнэ. Та тендер зэг ГОВ цахим системээс гадна дараах сайтуудаас харж болно. Баян-Хонгор аймгийн Баян-Хонгор зэг ГОВ жил тод байрлал. Худалдан авах ажиллагааны газрын BHG 9 зэг ГОВ Шилэн дансны Шилэн данс ЦГМ худалдан авах ажиллагааны газрын Facebook группээс авч болно. Төлөвлөгөөнд өөрчлөлт орсон тухай бүрд мэдээлэл шинэчлэгдэнэ гэдгийг танд сануулна.